Чөлөө учрал хиндэж хэрэггүй мэт гологдовч хідэн охин гөлөг ээжтэйгээ үлдэхэд баярлна би хизээд л санснаар байлаа да хорвоо хідэн ялах амьтан ээжтэйгээ өсөхөд баярлна би амьтдын зүрх харцандаа байдгийг аль багаас үсэг шиг нүдлээд аяа тэд ямар үнэн чийг харж өсөхөөс л найз шиг санаад амьдрах замдаа нохоо хооллохоор гарнам альч насандаа хүүхэд шиг хөөрсөөр ирнэм алган дээрээ хідэн тагтаага бөмбөрүүлсээр суунам аль бүхнээ хань шиг хуваалцаар ирнэм цаг хугацаагч шувууны үр шиг хайрланам ээждээ яаран нисэж буйдан талархнам энэ дэлхийг шувууны үүр шиг хайрланам хүндэтгэн оршиж буйг нь өрөвднөм айхыг андахгүй чоныг ч мөн өрөвднөм анчны сэтгэлд яваа хідэн бэлтэргийн өрөвднөм яргуй таврын ямааг өрөвднөм ядаж зөөлөн самналдаа гэж хашгирахад хүрнэм хөх дэлэнгүй их шувууг өрөвднөм хүйтэн тэнгэрт бүү ганцаар өнжөөсөө билээ хөөрхийлөх сэтгэлгүй хүмүүсийг бүрчих өрөвднөм уйдлаа гэж хэлхээсээ ичээсээ билээ үлээхийн төдий тасрах амьтай бүхнийг өрөвднөм өнчин өрөөсөн үлдэх амьтны үрсийг өрөвднөм муурын зулзаг үрчлээ дээжин бүүвээ дуулнам муу охин минь хөөрөөд эгчийн ёсоор инхрийлнэм ургамал амьтны харшил хоолой амаар минь туурхавч угтаан би хайрыг хамгийн хүчрэхийг дархлаа гэж ойлгоно удахгүй дээ зүгээрээ хэмээн зүрх минь надад уруулыг минь улам мигааруулж тайван буйгаан илтгэн амьтад өвдөхөөрөө ээжээл их сандгийг амаа өмөлзүүлэн мөөмөө нэхэн бүлээрдгийг өрөвдмөр нь тэд ямар ухаантайг үзэж өсөхөөс л хүн болоод нарт орчлонг туулах замдаа амьтан тэжээнэм намрын дэлхийг үдэх өвөртэй цэцэг тарним аз жаргалыг охин тойгоо нүүр бардам угтнам айл хэмээн зочлох ялаа шумуулыгч хүндэлнэм уй гуниг урсах нулимсаал нуухыг хүснэм учир нь тэд яасан эмзэг хэт мэдрэг ишээ өнчлөөд цэцгэн чавраар хагадарч мэдэх ивээ минь тэд хүний л өмнөөс зовж гүйцдэг улирал солигдох агшин мэт сул дорой ургамал болоод амьтдаж амьдрах бас эрхтэй шүү улирал гэхтэл 3 сартай нялах гээд бодолдоо угаасаа л энэ ертөнцид хайрлахаа сүрийг мэдэхгүй шүү хүн байгаль амьтны хүслээс манддаг наран шүү хөх тэнгэрийн нүдэн дээр цөмөөрөөл зэрэгцэн оршин шүү чүмэг алдах зээрийн хэвтэр эргэдэг дэлхий шүү чөлөө учрал олон хүмүүс л ганцхан амьдардгүй шүү хиндэж хэрэггүй мэт гологдовч хідэн охин гөлөг ээжтэйгээ үлдэхэд баярлна би хизээд л бүтэн өслөөдөө гэж залбирсаар хідэн ялах амьтныг эзэнтэй болтол вин би. Болог цам 39 наадам Мон ном аппликейшнд үн төлбөргүйгээр сонсох хувилбараар орлоо.